Сайн байцгаана уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэнд хүргэе. Faberlic компани өнөд мөнгөн захирал инх баярын долгор сүрэн та бүхэнд мэдчилж байна. Faberlic компани нь 1997 онд Оросын холбооны улсад байгуулагдсан бөгөөд 2014 онд Монголд албан ёсны төлөөлөгчийн газар орж ирсэн байгаа. Faberlic.com гэсэн сайт маань дэлхийн онлайн брендинг дэлгүүр юм аа. Онлайн дэлгүүртэй болсноор та бүхэн өөрийнхөө овог нэр төрсөн ан сар өдөр гэрийн аяг утасны дугаарыг бүртгүүлэн үн төлбөргүйгээр өөрийн нэр дээр 9 оронтой ID дугаарыг нээлгэж онлайн шопинг эрхийг нээлгэнэ. Онлайн шопынхоо эрхийг нээлгэсэн хүмүүс маань 10,000 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс сонгон авч үйлчлүүлэх эрхтэй болдгоо. Эдгээр бараа бүтээгдэхүүнүүд үнэртэн гоо сайхан, эрүүл мэндийн бүтээгдэхүүн, гэр ахуй, ахуйн хэрэглээ, хувцас арчилгаа, машин арчилгаа зэрэг 10,000 нэр төрлийн гайхамшигтай бараа бүтээгдэхүүнүүд байршдаг байгаа. Хамгийн гол нь Faberlic.com гэсэн сайтн дээр та хэрэглэгч, борлуулагч, VIP зөвлөх хэмээн 3 төрлөөр сонгон ажилласнаар та өөрийн амьдралдаа нэмэлт орлогыг босгож, аяллуудад хамрагдаж, байрны хөтөлбөрт хамрагдах бүрэн боломжтой байдаг. Хэрэглэгч, борлуулагч, VIP зөвлөх нь худалдан авсан үнийн дүнгээс хамаарат 75,000-аас 300,000 төгрөгийн хооронд худалдан авалт хийсэн хүмүүст 20-оос 26, 46, 70% хямдралын эрхийн бичгүүд ирдэг байгаа. Сайтн дээрээс худалдан авалтыг идэвхтэй сайн хийсэн, эхний удаагийн 9 удаагийн худалдан авалтаа тасралтгүй хийсэн худалдан авагч нарт зориулж 300-аас 600 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс 27-оос 36 ширхэг дэлгийг хүлээн авдаг. Энэхүү 9 удаагийн худалдан авалт дундаа та бүхэн маркетингийн шатыг ойлгож, амжилтын шатаар амжилттай өсөж чадсанаар танд Faberlic компаниас олгож байгаа орлогыг өөртөө хүлээн авах боломжтой юм. Орлогоо та өөрөө тогтоох боломжтой. Өөрийн хэрэглэсэн бараа бүтээгдэхүүндээ төрсэн мэдрэмжээ бусдад дамжуулж баг бүрдүүлж чадсанаар танд дараах хэмжээшгүй орлогыг санал болгож байна. Faberlic компани цолноо бонус нь 5.5 сая төгрөг байдаг бөгөөд цаашлаад та бүхэн 21 хоног тутамдаа сая төгрөгнөөс дээш орлогыг тогтоох бүрэн боломжтой байна. Маркетингийн төлөвлөгөөнд та бүхэн суралцсанаар 100, 200, 600, 1000, 1500, 2000, 3000 онооны багийг зохион байгуулж удирдах чадсанаар та амжилтын шатаар амжилттай өсөж 5.5 тэрбум төгрөгийг авч улмаар цолны бонусаа даблдаж авах буюу зөвхөн 2021 онд зарлагдсан 9.9 сая төгрөгийг авах бүрэн боломж танд байна. Энэхүү 9.9 сая төгрөг нь захирал болон ахлах захирал цолон дээр зөвхөн үйлчилж байгаа гэдгийг танд сануулхад таатай байна. Мэдээж Faberlic компани олон улсын үнэт аяллуудад хамрагдах бүрэн боломжтой. Жил болгон үнэт аяллууд зарлагддаг. 2010 20 19 оны үнэт аялал бол Португал улсын аялал 2021 онд аялах гэж байна. 2021 оны үнэт аялал Португал улсаар мөн аялах байгаа. Турк улсын аялал маань 2021 оны 10 сарын 18-наас 25-ны хооронд байгаа. 2021 онд нийтдээ захирлууд маань 2 аялалд зэрэг явахаар болж байна. Энэхүү 2022 оны үнэт аялалд хамтдаа аялцгаая. Миний хайртай баг командад орж иж өөрийнхөө амжилтыг үзэглэж хувь хүнийхээ хөгжлийг нэг шатаар ахиулахыг хүсэж байх юм бол та бүхэн миний видеог үзээд утасныхаа дугаарыг үлдээх эсвэл хувь чатаар холбогдох, утсаар ярьж холбоо барьж болно. Та бүхэндээ Faberlic.com гэсэн сайтн дээр ажиллах Faberlic брендийн онлайн дэлгүүрийн үн төлбөргүй эрхийг нээж өгөхөд инх баярын долгор сүрэн миний бие бэлэн байна. Инх баярын долгор сүрэн мөнгөн захирал та бүхэнтэй мэдчиллээ. Та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэнд өөртөө хүсдэг амжилтыг, дээдийг хүсье. Эрүүл мэндийг хүсье өрөөё. Миний утасны дугаар 80 01 03 78 гэсэн дугаар байгаа. Талархлаа.